Би зүрх сэтгэлээ Христэд өгсөн. Дахин төрсөн надад ариун сүнс ирж, ертөнцийн эзний хүч чадал бууж байгааг би бодитоор мэдэрч байсан. Би энийг хизээч мартдаггүй юм. Тэнсний ертөнцийнх бусад тамирчдыг үүнийг ойлгож ухаараасаа гэж Маргарет хүсдэг гинэ. Нэг удаа би таньдаг хүмүүстэй энэ дэлхийг орхих цаг ирэхэд би мөнхийн эзэнтэйгээ хамт байхаар явах болно. Та надтай хамт очихыг хүсэхгүй байх уу? Та надтай хамт очиж болно. Тэнд очих тун амархан. Миний хэлэх гуйлтыг дагаад хэлээрэй. Тэгвэл бид мөнхийн улсад уулзах болно. Чи надтай хамт тэнд очно гэдэл сайн мэдээд харааж билээ. Маш энгийн байсан. Тэнд байсан олон арван хүн ийм энгийн байдлаар Есүс Христэд зүрх сэтгэлээ өгч байсан юм. Өдгөө 67 нас зоглож байгаа Маргарет саяхан болж өнгөрсөн 21-р зууны ариун сүсний эрх мэдэл олон улсын семинарын зохион байгуулагчдын багт орж үйлчилсэн байна. Миний амьдралд ертөнцийн эзний хүч чадал маш тодорхой оршин тогтнодог. Мөнхийн улсын хилээр дамжуулж миний амьдрал өөрчлөгдсөн юм шүү дээ. Ялангуяа миний үйлчлэлт. Манай үйлчлэлийн дээр маш хүчтэй эдгэрлийн тосолгоо байдгийм. Гадаад руу аялаггүй үед тэрээр ялалттай амьдрал цуглаан ахлагчаар үйлчилдэг байна. Энэ цуглаан баруун Австрал байдаг гинэ. Спортын салбарт амжилт гаргахын тулд хөл сүчээ туслуулж байсан залуу наснаас илүү түүний амьдралыг яг одоогийн энэ үед илүү хүнд хэцүү байна гэж тэрээр ярьсан юм а. Учир нь бусад хүмүүс түүнийг санаанд орсохдаа Есүс Христийг таньж мэдэн ертөнцийн эзэнтэй харилцахад хүмүүс тусалж байсныг нь дурсан яриасаа гэж тэрээр хүсдэг гинэ. Амьдралд төөрч бодилсан залуу хүмүүс ертөнцийн эзний үгийг дагаж түүний ариун сүнсийг дуулууртай дагасны хүчинд үннийг ойлгон амьдрал нь өөрчлөгдөж байгааг би харж байна. Миний хувьд Вимблдоны тэмцээнд тэргүүлэхээс энэ илүү сайхан байна. Амьдралын жинхэнэ ялалт тэмцээнд төрүүлснээр бус. Харин насны эцэст Есүс Христтэй сайн байна. Чи бол итгэмжит сайн зарц гэсэн үг сонсоод оршдог гэдгийг Маргарет сайн ойлгосон байна. Амьдралын хүнд төгсөл дайш төрж байгаа хүүхдүүдэд өөрсдийн биеэр туслахын тулд нэгэн гэр бүл амьдралдаа томоохон өөрчлөлт хийжээ. За хотын төвийн тохилог орон сууцаа орхин захын бохир заваан замбрагууд үргэтнүүж очисон тед чамгүй бэрхшээл үүсэлт болсон байна. За гисэн хідэж тед ертөнцийн эзний сайн мэдээг тараасаар байна. Америк нэгдсэн улсын Мичиган мужийн оршин суугч Хенри Бумагийн хувьд гэрийнхэн хашаанд цагсан бөмбөг тоглох нь чөлөөт цагаа өнгөрүүлэхээс гадна ертөнцийн эзэнд хандсан үйлчлэл болдог байна. Би сагсан бөмбөгийн тэмцээн шүүдэг байсан юм. Энэ чадвараа ашиглан эндхийн хүүхэд багчуудтай харилцаа тогтоож, тэдэнтэй ойртон нөхөрлөх боломж миний өмнө нээгдэж байна. Хенри далайч нэртэй үйлчлэлийн гишүүн бөгөөд их сургуулийн хотхон, цэргийн анги, нэгтгэл, хотын захын дүүргүүд, хорих анги, залуучуудын холбоо зэрэг олон газар үйлчилж байгаа. Гэр бүлийн хамт хотын төвд байрлах тохлог орон сууцанда ядуу айлын хүүхдүүдэд зориулж библ судлалын хичээл явуулсаар 10-р жилийн өрөөдсөн байна. Гэтэл ертөнцийн эзэн тэдний өмнө хүндхэн сонголт тавьжээ. Библи судлал хийхийн тулд хотын зах руу явдгаан болж, хотын захын дүүргийн байнгын оршин суугч болох ёстой гэж ертөнцийн эзэн манай гэр бүлд хэлсэн. Ингээд л бид гэрээ нүүлэхээр шийдсэн дээ. Баян тансаг тохлог аж төрж байсан тед эд хогшлоо хураан хотын хамгийн аюултай танхаа этгээдүүдийн оршин суудаг захын дүүргэд амьдрахаар нүүж иржээ. Мэдээж хэрэг эндхийн амьдрал тиймч таатай байхгүй гэдгийг би сайн ойлгож байсан. Гэхдээ ертөнцийн эзэн үүнийг хүсэж байгаа гэдэгт итгэлтэй байсан болохоор сэтгэл санаа амгалан тайван байсан. Бидэнд ямар ч аюул учрааг энэ хэвийн хүмүүс бүгдээрээ намайг сайн таньдаг болсон. Хенри хүнд амьдралтай хүүхдүүдэд орон гэрээ харамгийн хуваалцдаг гинэ. Бид үүнийг гэр бүлийн үйлчлэл гэж нэрлэдэг. Исая 58:12 дээр хот тосгодыг сэргээж, дахин босох талаар бичсэн байгаа. Эвдэрч нурсан хотыг сэргээн босгож, шинэ үеийг бий болгох тухай ярьдаг. Үйлчлэлийн нэгэн хэсэг бол зугаатай хөгжилтэй байх явдал. Манай гэрийн том өрөөнд бильярдын ширээ байгаа. Завс, хөлбөмбөг, сакс, хоккей, теннис, гэрч битий хэл видео тоглоом тоглох зэрэгтэй асар том LCD дэлгэцтэй зурх төртөл бий. А тийм болохоор хүүхд багчууд манай дээрх их дуртай байдаг. Энд байх нь тэдний хувьд ямар ч аюулгүйгээс гадна амьдралдаа тохиолдож байгаа асуудлаа чөлөөтэй хуваалцаж зөвлөгөө авах боломжтой байдаг юм. Энэ ажлын дунд эргэн тойрныхан олон хүүхдийн амьдрал өөрчлөгдөж байна. Би одоогоор сарын өмнө Христэд итгэж болсон. Манай найзууд нилээд хүнд гарууд л та. Би хэрвээ энд ирээгүй байсан бол танхаа этгээдүүдийн нэг болж хувирах байсан юм. Энд нүүж ирснээр урдынхаасаа улам илүү үржимс гаргаад байгаа бөгөөд үүндээ сэтгэл хангалуун байгааг нь. Танхаа этгээдүүдийн эгнээ дэлсгээс өөр аргагүй дарамттан дунд байдгаа энд ирсэн зарим хүүхдүүд хуваалцаж байсан. А тэд миний зөвлөгөөг анхааран сонсож надтай хамт байхыг хүсж байгааг харахтаа би үнэхээр их талархсан. Тэд надтай амьдралынхаа сайн мөг хуваалцах тухай. Энэ бол ертөнцийн эзнийг хийсэн ажил. Тэр үүнээс жагүй зүйл хийх болно.
Нэгэн хэрэгсэтгэл телевизийн уран бүтээлчид Шинзланд хийгээд түүний ойролцоох арлын улс орнуудад христийн сайн мэдээг тунхаглаж байна. За манай гаргийн хамгийн үзэсгэлэн төгс арал улс болсон Окленд хотод үйл ажиллагаа явуулдаг Shine буюу гэрэл телевизийн хөшгөний цаана юу болдог тухай мэдээ хүргэе. Арлын оронд үд дунд болжээ. Окленд хот Шинэ Зеландийн хойд хэсгээр байрладаг бөгөөд хэмжээгээр хамгийн томд ордог. Энэ хот 1 сая гаруй оршин суугчтай, бараг хүн амын тоотой тэнцэг шахуу. Далбат зав эргээр багшина. Түүнчлэн энэ хотод тус улсын хамгийн анхны христ итгэлт хэрэгдлийн байгууллага болох гэрэл телевиз үйл ажиллагаагаа явуулдаг. Тэд 4 сая гаруй иргэнтэй улс орнодоо христийн сайн мэдээ тараахыг зорж байна. ертөнцийн эзэн хүмүүрт хичнээн хайртай болохыг хэлж, хэрхэн түүнтэй бодит амьд харилцаатай байх тухай түнхлэхэд илгээлтийн гол утга учир оршдог юм. Христийн итгэгчдийг урамшуулахаас гадна үл итгэгчдэд сайн мэдээ түгээхийг бид зорилгоо болгон ажиллаж байна. Судалгааны дүнд Шинэ Зеландийн иргэдийн 50-аас илүү хувь нь христэд итгэдэг гэсэн тоо гарчээ. Номхон далайн энэ жижигхэн орны христэглийн үүгдүүг чамгүй их хугацааг илээсэн болохоор судалгааны дүн тэгтлээ гайхал төрүүлэхгүй баха. Хамгийн анх 1800-аад оны үед Английн илгээлтийн эзэд энэ нутагт сайн мэдээ авч ирсэн нь нутгийн уугуул Маори иргэдийн дунд эгшин зур тархсан байна. Шинэ Зеландд сайн мэдээ дэлгэрээд өдгөө 200 жилийн нүүр үзжээ. Маори иргэд христ итгэлийг анх сонссон мөчөөсөө нээлттэйгээр хүлээн авч асар олноороо итгэсэн түүхтэй. Өнөөдөр Шинэ Зеландчуудын 20% нь тогтмол цуглаанд хамрагддаг гэсэн ч гэлийнээ ярьж байгаагаар улс орны сүнслэг чиг шугам замбраагаа алдаад байгаа юм байна. Бид сайн мэдээний гол чиг шугамнаас хазайсан байна. Энэнийг олон жишээгээр батлаж болох юм. Наад зах нь гэтэл ядуу тарчих хүмүүсийг хайрлаж халамжлах юм болж. Цорын ганц амьд ертөнцийн эзэндээ итгэлгүй хандах болсон. Ертөнцийн эзнээс холдон одсон ард түмэн мөхөх тавилантай байдгийг бид сайн мэднэ. Харин гэрэл телевиз Шинэ Зеландд христийн үг сургаал амьд бөгөөд үйлдэлд байхад өөрсдийгөө бүрэн дайчлан ажиллаж байна. Олон тооны христ итгэлд нэвтрүүлгүүд бэлтгэн гарах гадна 7 хоног бүр олон нийтийн асуудал хүндсэн N Zone хэмээх шоу нэвтрүүлэг хүргэдэг байна. Медийн албаны дарга Алан Ли мэдээ болон спортын нэвтрүүлгийн хөтлөгч Брук Довсонтой хамтарч уг нэвтрүүлгийг хөтэлт юм байна. Бидний Шинэ Зеландд хийж байгаа ажил бусдынхаас юугаараа ялгардаг вэ гэвэл бид ертөнцийн эзэнд юу хийж байгаа талаар хуваалцдаг юм. Ертөнцийн эзэнд юу хийж байна, гадаад улс орнуудад юу хийж байна гэх мэт гайхалтай явдал их тохиолддог. Тим төөх сонсохлоор ертөнцийн эзэн өдөр бүр цаг минут тутам ажилласаар байгааг мэдэрдэг юм. Энэ тухай хүмүүст хэлхийг бид хичээдэг. Энэ ажилдаач бид дуртай. Тэд төрөл бүрийн христ итгэлт нэвтрүүлгийг бэлтгэлийн дотор Америкийн CBN телевизтэй хамтран ажиллан мэдээ мэдээлэлээ солилцож Шинэ Зеландчуудад хүргэдэг юм. Танай телевизтэй хамтарч ажиллах болсондоо бид баяртай байдаг. Танай христ итгэлт мэдээ мэдээллүүд бидэнд үнэхээр таалагддаг. Ер нь бол бид бүхэн бүгдээрээ л нэг гэр бүлийн гишүүчүүд ээ. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Хэрвээ та бүхэн Light News мэдээлэл хөтөлбөрт гэрэл гээгтэй мэдээлэл өхийг хүсвэл хөтөлбөрийн даваар гарч байгаа email хаяг болон утсанд хандаарай. Баяртай үзэгчтэй.